Бид дугаар бүрээрээ нэгэн гол уран бүтээлчийг онцлон та бүхэндээ уулзуулдаг. Тэгвэл энэ удаад ямар уран бүтээлчийг онцлсныг дараах зочингоос та бүхэн харах боломжтой. За нэвтрүүлэг онцлог зочин болонгаараа үргэлжилж байна. Энэ удаад нэлээд онцлог зочныг би нэвтрүүлэгтээ өрн авчирсан байна. Энэ бол та бүхэн сайн мэдих хар шамталгийн дуучин Баскаах манд Басанд орчих манд ирсэн байна. За өдрийн дүргээ. За өдрийн мэд. За сонин сайхан юу байна Баскаах? Нэлээд удаан хойл бас таарсангүй. За сониносгүй л одоо 2015-16 он бол нэлээд одоо гадаадын аялын тохиолдол их байлаа. Тэгээд хамгийн сүүлд бол 2 сард бол Солонгос улстай болсон. 3 сард Япон улстай боллоо. Их сайхан байлаа. Японыг анх удаа үзэж байгаа. Маш их сэтгэл өндөр байлаа. Тэгээд дараа дараагийн одоо бас нэг гоё тоглолт юм уу? Арга хэмжээнд ирж дуулаарай гэсэн тийм хүсэлтүүд ирсэн байгаа. Тэгээд урилгыг бол маш их гоё хүлээж авсан байгаа да. Би онцлог зочинд зочин болно да. Ерөнхийдөө аль болох бас аль хэдийн үзэгчтэй хайр хүндэтгэлийн хүлээсэн олон сах уран бүтээлчийг эхнээс нь өрөөд авчираад байгаа л да. Тэгээ энэ удаагийн онцлог зочинд бол та ирж байна. Тэгэхээр хоёулаа анхны уран бүтээлийн гараанаас эхлээл гоё дурсамжийг өнөөдөр ярих гэж бодоод байна л да. Ерөнхийдөө тий хар шамтлаг гэдэг хамтлаг өнөөдөр ер нь яг хэдэн байгуулагдж ирсэн гэдгийг яг таны үеийнхэн ч юм уу гэж байгаа болохоос биш. Дараа дараагийн үеийн залуучууд маань бол тэр болно бас сайн мэдхгүй тий бид нэр дуугийн сонсож дагаж дуулах дуртай мөртлөө бас яг нарийн ширийн бүр түүхэн та хэдийн үе шиг бол мэдхгүй шүү дээ. Хоёрд бол ер нь бол ингээд хэвсийн нэвтрүүлэг гэдэг юм уу одоо яан дэнсийн арга хэмжээнд одоо оролцсонгүй ер нь бол өөрийн хувийн уран бүтээл болон тэгээд дууныхаа ажилтай бол маш их одоо хүч хайж явж байна. Тэгээд сая асуусан үнэхээр хар шамтлаг гэдэг бол одоо миний амьдралын нэгэн хэсгийн бол утга учруулсан хамтлаг байгаа. Ер нь бол зүгээр яг дуучин баасан дорж гэдэг юм уу, баска гэдэг юм уу гэхээс одоо харшин гэдэг тийм оглолттой утгатай бол бас маш их байдаг л да. Тоглолттой тийм үхтэй. Тэгээ анх одоо 1987 онд анх байгуулагдсан ийм хамтлаг байгаа. Тэгээ ер нь бол одоо саяхан л юм шиг байсан боловч одоо эргээд харахад бол 32-33 жил болсон байна. Тийм тэгээд яг уу үнэхээр бас ухан нэгэнтээ одоо дэтингрээс бурхнаас гэдэг юм уу юм тийм одоо дуучин болно гэд ингээд намайг илгээсэн болохоор би бол энэ бол яг энэ өндөр хариуцлага бол би яахан аргагүй одоо ингэж өвч тээ одоо арт түмэндээ айдаг орох бол миний нэгэхэн одоо том зорилт юм гэж боддог л доо. Тэгээд эдөөгөө 32-33 жил бол тахт бол урын сандаа бол 80-аад гарадуу байна. Тийм. Ер нь 80 салд авсан байгаа. Нийт Монголынхоо арт түмэнд одоо сонсох дуртай аман даялах гэдэг юм уу тийм ээ? Ийм тоонууд л одоо ер нь одоо жижигэрэн гэж ярина л да. Жижигэрэн. Одоо нэг 17-18 дуу бол яг хүмүүсэл дагаад болдог үгийн та айгүй сайн мэддэг аяын сайн мэддэг одоо баг одоо миний дуулж байгаа дуунууд бол одоо караокегийн баг дийлэнх хөөг эзэлж байгаа. Тийм болохоор одоо аливаа уран бүтээлийг анх эхлээд
бас л сайн тулсан бол одоо энэ бол миний хариуцдаг гэж боддог. Ягаад бол хаач ч тоглоход бол дуугийн дагаад дуурна гэдэг бол надад нэг таласаа ус гой санагддаг боловч бас айцтай байдаг л да. Тэгээд одоо хэрвээ алдах ирэх байхгүй. Аа тийм байх. Тий. Дуулж байгаа дуунда хариуцлагатай. Тэгээд алдах ирэх байхгүй юм. Одоо нэг таласаа бол одоо юу ч хэлэхдээ өөрөө эзэмсэн мэрэгчлээ одоо маш их тийм одоо нарийн мэдрэмжийг одоо юу яаж байгаа юм. Одоо хүмүүс мэдгэдэхээр тийм одоо хариуцлагатай ажиллалтаа болно. Хар шамтлахын олон сайхан одоо түрүү хоёлоо ярьлаа шүү дээ тийм үед хүмүүсийн бүр ингээм амд нь аялагтаад байдаг үг нь мартагддггүй гэдэг олон сайхан дуунууд байна. Яг хамгийн анхны уран бүтээл нь юу юм бэ? Олон сайхан хит дуунууд бид нар зүгээр сонсоол байдаг л та. Тэгээ яг аль нь ер нь анхны уран бүтээл болж гарч ирсэн юм тухай үед. За тэгээ ер нь бол анхны юм гэдэг бол анхных л байдаг юм байна. Одоо 87 онд анх энэ дууны төгөөг яриасаа өмнө зохиосон зохиогчтой бас ярих хэрэгтэй л дээ. Энэ дууны зохиогчийг Дорнтын Цойраа гэж хамтлагийн ахлагч байсан Цэнг Төвшин залуу анх зэрэгт байхдаа одоо зэргийн хитэн найзуудтайгаа зохиогоод энэ дуу 88 онд над дээр ирсэн байгаа. Тухайн үед бол энэ дуу бол зэргийн ангид хуваарнд дуулдаг байсан байна. Тэгээд хамгийн анх үлгэдэж аваад анх одоо зүгээр яг артамд хүрэх гэжтэй. Энд бол яг Монголын одоо үндэсний крис одоогоор тий. Тэгээд радио гэж ирсэн. Радиогийн алтан фонд мөчлөөд энэ хороо төгс жаргалтай гэсэн дууг одоо хамгийн анх дуулаад одоо бичилсэн бол тодхон байгаа юм. Тэгээд яг сайн уран бүтээл хийсээ гадна ер нь чанартай бүтээлүүдийг бол одоо эзэндээ хүрч дуулагдана гэдэг бол бас энийг талаараа харахад байгаа юм л да. Тэгэхээр би эдгөөс хэлдэг одоо энэ дууны айц хогч одоо энэ төвшин болон манай хамтлагийн ахлагч Баатар Хүүг залуу байгаа. Тэгээд эдгээртээ би маш их одоо ер нь талархаж явдаг. Тэгээд энэ дуу бол одоо уу уу дамжаад ингээд нүүс дуулаад дагад дуулаад сүлдтэй нэр нь хүртэл өөр болоо. Залуус болоо. Тэ хас залуус болоо гэсэн тийм. Ийм байга болохоор энэ дуу бол бахархын аргагүй аа л та. Аа за тэгээд хосолоос чинь хоошоод одоо ингээд хавар шар цэцэг. Хуурамч миний сэтгэлд алдсан амьдрал гэдэг бас гой гой дуу байга л та. Энэ дуунтаас сэргсэд яваад байгаа. Тэ тэрийг бол олцоо яг зүгээр ингээд тоглолтод бол бараг дуулагдахгүй байгаа л та энэ тэр маань. Яагаад бол илүү хүмүүс нөгөө нэг ингээд сэтэнд орсон 18 дунаас чинь сонгож байгаа л одоо тэр нь илүү тэрийг дуулгаад хүмүүс сахаад болохоор одоо энэ зарим нэгэн дунууд бол маш их одоо хоцрогдож байгаа л да. Тэгээд одоо энэ дасрамд уунгур ус дамжирж байгаа гэр бүлтэй амьдарч байгаа айс хөгш хөрөлч чулуунд одоо бас би баярсан талхсныг хэлмээр байна. Хамтлагийн талаар жоохон ярьж. За манай хамтлагийнхан бол анх 87 онд бид нар нэг л чацуутан гол тэгээд үйтэнгийнхэн ер нь бол ингээд санаа нийлсэн урлагт хайртай тийм бид хүмүүс нийлсэн л дээ. Тэгээд ер нь бид нар маш хамтлаг гэдэг бол хамтаараа л гэсэн утгатай үг гэдэг шиг бид нар бол тэр тухайн үед бол нэр маш их одоо цаг наргуу бараг одоо өөрийнхөө одоо амьдралыг зодиосонд гаргаж одоо бас энэ урлагийн гэдэг айлын тавонд орохын тулд маш их хүч хөдөлбөр гаргаж одоо орж ирсэн юм хамтлалаа. Тэгээд одоо ерөнхийдөө бол хамтлаг маань тус тусынхаа одоо юм ингээд өөр өөр төрлийн бизнес хийж байгаа хүмүүс байна. За одоо бас тоглолтын талаар хоёулгой дурсамжаасаа болцгоо те. Уу уу ингээл хоёул нэг шаталтай яваад байна шүү дээ. Тоглолтууд бол маш их хийж исэн хар шамлаг. Та өөрөө ч гэсэн би даасан тоглолтоо ч гэсэн хийж исэн. Хамгийн сүүлд би бол таны тоглолтыг үлдэрсэн хэвлийн солинт ордонд үзэж ирсэнээ санаж байна. Тэр бас тухайн үедээ л бас тэр үеийн үзэгчтэйгээ цуглуулсан. Үнэхээр дөрөө тоглолт болж исэн. Би хүртэл бүх дуунууд чинь л мэдчихсэн л та тэгэхээр тий. Тоглолт гэхээр ер нь бол
урлагийн хүн уран бүтээл шин гэдэг бол заавал одоо хийсэн бүтээснээ нэг талаасаа артамда толилуулах түгээх хүртээ гэсэн тийм одоо тийм зарчим байдаг л да. Тэгэхээр ерөнхийдөө бол мэдээж одоо тэр тухайн үед бол одоо чинь 87 оноос хэлж одоо хамтлагийн тоглолтууд хийсэн хөдөө орондгаар тойрсон одоо юу гэдгийг гадаадд яг хэмжээнд явсан гэдэг юм уу тийм юм чинь дандаа одоо ер нь бүгдлээсээ их цензуртай байлаа. Жишээ нь одоо 12 дуутай концерт тоглоно гэхэд бид нар одоо тэр харьяа өөрийнхөө байгууллагынхаа одоо манай одоогоор бол одоо манайс дүүрэг болчиход байгаа шүү дээ. Тухайд Орион гэдэг үгсэн. Орионоор орно. Хотын соёлын хэлцээр орно. Тэгжээч яам тамгийн газараар одоо ингэж батлуулж ээж энэ дууг ингэж дуулна, энэ дууг дуулахгүй гэсэн тийм одоо цензур тогтоосон байдаг байсан. За батлуулаад тоглоно да, тоглоно. Тэгэхэд тэр тухайн үед бид нар яг үндэхт бол одоо тэр цалин гэж нэг одоо санд юм аа. Бид нар нэг 400 төгрөгийн цалинтай гэдэг ихтэйд явдаг байсан. Тэгээд 450 гэдэг байсан. Хамгийн дээдлэн цалин дөрөв гослд овц ингээд 500 төгрөг авдаг байсан. 500 төгрөг бол бас тэр тухайн үед их мондөг мөнгө байсан. А зүгээр яг хөдөө орондгаар ингээд баргаад яваад ирэхээр нийт орлогын давсан орлогын тэдэн хувийг гэж өгдөг тийм нэг сайхан үе байдгийн шүү. Тэгэхэд цалингаас хоёр давсан одоо мөнгө авдаг байлаа. 1000 төгрөг ч юм уу одоо тий. Да юу гэдгийг одоо тэр үеийн одоо 500 төгрөг ч нь л одоо ингээд гоё яах нь вэ штэ. А тийм болохоор би бол тэр үеийн одоо нэг хатуу тогоонд чанагд гисэндээ бол би их маш их баярлагдаг. Яагаад гэвэл энэ маш их тийм одоо юу гэдгийг одоо ингээд цензурээр ялгадаад ингээд бүх юмар ингээд шалгадаад ирсэн усуд бол өнөөдөр хоош үдээ ч юм уу одоо хожим хойно одоо бодоход надад маш их одоо их сургамжийг маш их үүрэг хариуцлагыг бол сургасан байлээ. Аа одоо бол хамаагүй тоглолт хийх юм бол үнэхээр даваа мөнгө байх юм бол тэгэл бүх юм болж штэ өндөр тийм ээ. Тэгээ нэг сайхан студид очиад бичүүлчихнэ. Аа зүгээр яг амьд хамтдаа хамтлагууд одоо бэлтгэл хийхэд бол нэг доороос 3-аас 4 сар хийнэ л дээ. Дуу байнгын формда тоглодог болохоор. Тэгээд одоо ямар бидний үеиг шиг одоо ингээд нөгөө яам тамгийн газараар хяналтанд орно тийм байхгүй. Зүгээр хувь хүнд л хариуцлага оногдсож байгаа. Бид нар чинь тоглолт дээр төвөд алдах юм бол цалингийн хэдэн хувь гэл дагалтан гэж болдог байлаа шүү дээ бид нар. Үнэхээр мэдээж 454 цалин авсан гинт 300 төгрөнд очихар чинь амьдрал нь сонин болж шүү дээ тийм нэстэ тий. Гэхдээ бас гоё юм аа тэр үед үнэхээр нэрээ сайхан байлаа. За энэ их уран бүтээлийн их дорсомчтой хүнийг хэвчсэн чинь цаг бол юу ч биш байт юм байна. Хэвчрэл маань цаг ерөнхийдөө тусгадагч байна. За. Тэгэхээр ойлаас төгсгөлд ер нь одоо бас гайх энэ ондоо хийхээр төлөвлөж байгаа ажлууд юу вэ тийм ээ? Өнгөрсөн жил ер нь ингээд өмнөх хүмүүсүүдийг хараад хад таны хувьд яг солонгос руу чинь ер нь гадагшаа их яваад байгаа харагдчихсан. Тэгэхээр одоо ерөнхийдөө суурин байгаа юм шиг байна. 16 ондоо хийхээр төлөвлөж байгаа хоёул уран бүтээлийн талаар яга төгсгөлд таас энэ тайзан дээр одоо бид хоёрын сууж байгаа зэрэг бол мадаахын маань биби гэдэг гоё инстрамын тийм. За энд бас тайзан дээрээс бас үзэгчтэй ойр сонсоог нэг сайхан дуулж удаас өндөрлөе гэж бодож байна л да. За тэгээд маш одоо богн хусанд ярих шиг боллоо шүү дээ. Тийм ээ. Надад л ярил маш их олон зөндөө төх байгаад байна харин. Бага тий. Одоо бас нэг өөрөө юу гэдэг одоо энэ 2016 онд төлөвсөн бол маш их олон байгаа юм байна л да. Нэгдүгээрт бол хамгийн түрүүнд нэг 12 дуутай нэг сэдэ гаргана гэд ерөнхийдөө бол бэлтгэл ажилтан бэлэн болцсон байгаа. Одоо зөвхөн хөвлөлт л дутаад байна. Тэгээ 4 сарын 28-наар ер нь олон оны өмнө яригдсан байгаа л да энэ нэг яг 4 сар би тоглолтгийн. Тэгээд тоглох тийм одоо чиг гарцсан байгаа л да. Тэгээ ерөнхийдөө бол 10 сард яг одоо бүх одоо промошн бүх юмд энэ ажиллагаа тэгээд одоо ерөөсөө тай засал масл гэдэг талаасаа бүх юмд одоо ингээд тус тусын хүмүүст хуваалцдаг ингээд очицсан байгаа. А бас одоо яг 16 онд л гадагшаа явахгүй гэж хэлдэггүй.
урилга ирсэн байгаа. Би 2013 онд Америк явсан. Тэгээ 16 онд таны ирээч гэсэн санал тавьсан. Наад нар юусан магадгүй байх гэсэн бодолтой байгаа тий. Тэгээ би бас нэг сурч хандгаа нэг хүн байна аа. Одоо нэг докторийн докторант гээд одоо явж байгаа. Тэрийг одоо бас хамгаалж чадаагүй болсон мүлэн олон жил ингэж сонжирчлаа. Тэгээ энэ жил бол ямар ч юм би хамгаална гэж бодлол бол бүр өөртөө бүр залгах тавьсан байгаа. Тий. За тэгээ баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлэх үйлчлэг аван ирсэн бас гайхах юм шиг баярлалаа. Урам мөтел өндөр амжилт хүсье. Тэгвэл тун удахгүй тоглолтын тод гарцсан бол магадгүй бас тэр талаар мэдээлэлээр иргэн үзэгчтэй бол уулзах байх. Тэгээд одоо үзэгчтэй бас сэнгэрлэгцээрээ дамжуулан нэг урам мөтелийг барьаач. Тий. Ингээд хавар гэдэг сайхан үйлдэл хийсэн байна. Энэ хавар дүнд хүн болгон дуртай. Тэгээд би инх төвшингийн үсэм хавар гэдэг дугаар аяваа тав хүндээ. Улирлтанд харуул дууга улирлтанд харуул тийм энэ их зүгээр юм байлээ шүү юм нь л тийм. За баярлалаа орон төл амжилт. За амжилт. Танад л сайн амт болно. Танаа нэвтрүүлгийн амт болонд маш их өндөр амжилтыг хүсээрэгэд урлагийн янжилхан бурхан миний хэлэх дуртай үг үргэлж ивэлдэ ахалтгүй гэж өрөөё. За баярлалаа. За ингээд бүгд нэг хамтдаа хавар урам мөтелийг хүлээвч үзье.
сайн хамаагүй.